Сайн байна уу? Энэхүү бичлэгээр тусдий дээр хэрхэн шинэ ажил үүсгэх талаар танилцуулах болно. Эхлээд энд харагдаж буй task management функц руу орно. Баруун талд байрлах create task дээр дарснаар ажил үүсгэх талбар гарч ирэх болно. Энэхүү талбарт ажил үүсгэхийн тулд та дараах 9 мэдээллийг бүглэх хэрэгтэй. 1-р task name буюу ажлын нэр. Энэ цонхонд та өөрийн төлөвлөх гэж буй ажлын нэрний томьёолыг бичнэ. 2-р department буюу газар хэлтэс. Өөрийн харьяалагддаг газар хэлтсээ сонголтуудаа сонгоно. 3-р task type буюу ажлын төрөл. Тухайн ажлыг төлөвлөх болсон шалтгаанаа сонгож өгнө. 4-р function буюу функц. Төлөвлөж буй ажлынхаа чиглэлээс хамаарч функцүүдийн сонголтуудаас аль тохиргоог нь сонгоно. 5-р frequency буюу ажлыг гүйцэтгэх давтамж. Ажлаа давтан хийгдэх хэсгээс нь хамаарад 1 удаа, 7 хоног, сар, улирал бүр, жилд 2 удаа, жилд 1 удаа гэсэн сонголтуудаас давтамжаа сонгоно. 6-р дээрх сонголтыг хийсний дараагаар ажлын эхлэх дуусах хугацаа болон давтамжийн тоо гарч ирнэ. Мөн эхлэх хугацаагаа тохируулж давтамжийн тоог оруулснаар ажлын дуусах хугацаа автоматар тохируулгдох болно. 7-р алгоритм. Тухайн ажлыг хийж гүйцэтгэхэд ашиглах шаардлагатай алгоритмаа чагсаалтаа сонгоно. Тухайсан алгоритмыг сонгосноор аль нэг үе шатны дуусах өдрийг нь наривчлан сонгож өгөх боломжтой. 8-р task executable буюу хариуцсан ажилтан. Тухайн ажлыг хариуцсан хэрэгжүүлэх ажилтны нэрийг сонгоно. 9-р task team буюу харилцан хамааралтай ажилтнууд. Тухайн ажилд оролцох шаардлагатай бусад ажилтнуудын нэрийг сонгоно. Дээрх алхмуудыг гүйцэтгэсний дараа add task буюу ажил үүсгэх товч дээр дарж ажлаа амжилттай үүсгэх юм. Харин аль нэг мэдээллийг буруу бүгэлсэн эсвэл ажлыг үүсгэх шаардлагагүй болсон бол cancel товч дээр дарж ажил үүсгэх явцыг цуцлах боломжтой. Танд амжилт хүсье.